За, миний хүүхдүүд эвтэй байгаа, аав нь ажилдаа явчихаад ирье. Бид хоёр эвтэй байна. Тийм ээ, миний дүү? Нааш буцаана. Аа, та бас ямар кино үзсэн юм бэ? Брюс Лигийн лугийн замнал. Oh shit! Одоо хоёулаа боксдъё. Нэг, хоёр, нэг. Хоёр, буцаач. Нэг, хоёр, нэг, хоёр. Бутлаа, чи одоо бокс тоглож байгаагүй юм уу? Үгүй. Чи бээлий өмсөөд рингэн дээр гарсан бол тулалдах хэрэгтэй штэ. Би таны үүдээс цохилт хийж болох юм уу? Болно штэ. Хүссэнээрээ цохилт хийж болно. Зөө. Йоо. Байж л та. Аханд хөдөлгөөнөө үзээдхий. Ахаа, зүгээр үү? Миний дүү. Чи 6 сарын 30 Сүхбаатарын талбай дээр бага насны боксчдын олимпийн гараан гэж тэмцээн болно. Чи тэрэнд ор. Тэмцээний үеэр Монголын боксын шигшээ багийн тамирчид боксын бие хамгаалах анхан шатны техник зааж өгнө гэсэн. Ахаа ч гэсэн тэнд очиж бие хамгаалах суръя. Аа. Бас очсон бүх хүүхдүүдийг амтад зайрамгаар дайлж хөгжим тоглоом тоглуулж гоё гоё бэлэг өгнө гэсэн. Бас дуучин нэнэ ирнэ гэсэн. Лааж байгаа сте. Лааж штэ. За, миний хүүхдүүд томоотой байсан уу? Томоотой байсан аав аа. Томоотой байсан аав аа. Чи нүд чи яагаад үхэрсэн юм? Аа, Андрын атгасан гарын дээр нь бүдрээд унтсан.